За, би бас л хөдөө явж байна. Энэ залхуу Америкчуудын тухай нэг бичлэг хийгээ тэгээд ингээд сая би энэ тэр ингээд хөдөөний жижигхэн сум. Ерөөсөө ганцхан нэг замынхаа л наан цаана. Тэгээ Walmart гэдэг эдний нөө хөдөөнийхний хамгийн хямдхан ядуучуудын гэж хэлдэг те манайхан бараг ордоггүй. Тэр Walmart гэдэг тэр дэлхийн хамгийн том сүлжээ шүү дээ. Тэнд ирж юм авсан. Сая хүнснийхээ юмыг аваад том тэрэгнүүд зогсдог, оруулдаг одоо газар ганцхан газар нь энэ шүү дээ. Тийм учраас ингээд том тэрэгнүүд ийшээ зогсоод нөө хүнснийхээ юмыг авдаг. За явцгаа би нэг энэ өвсөн дундуур. За чирээд яв. Зарагсан чирээд. За тох тох. Тэргээл shopping. Аа за. За shopping cart аа тийшээ тавиад. Тэгээ Америкчууд залхуу гэдгийг би үзүүлэх гээд байгаа юу гэхтэн зэрэг одоо энэ хөдөөний энэ уулын наан цаана байгаа улсууд л ирж энэ дэлгүүрээс юм авах нь шүү дээ. Тэгэхдээ нэгэнт энд ирчээ дэлгүүрт нь ороод авдаггүй. Гэрээсээ онлайнаар захиалчаад ирдэг. Тэгээ гадаа нь ирэхдээ нь зэрэг юу яадаг. Гаргаж ирээд өгдөг. Өө би гадаа чи ирчлээ. Миний нэ захиалсан юмыг аваад гараад ирэхдээ зэрэг гараад ирдэг. Тэрний тухай тэр энэ цэнхэрийг нэ байж байгаа. Энэ дээр түрүү нэг хоёр машин ирээд зогсохтон зэрэг дотроос нь худалдагч нь юмыг түрээд гаргаад ирсэн байхгүй. Тэгээд өгөөж явуулсан. Тийм байна. Онлайнаар одоо тэ Америкчууд аюу их залхуу болсон гэдэг л. За энийг нөө нэг цахилгаан машины цэнэглэгч нар нь энэ юм байна шүү дээ. За энэ дэлгүүрт бол нэг хөдөөний газар шүү дээ. Тэгэхээр charger unavailable гэж байна те. За ийм charger байдаг юм байна. Энэ нь ажиллахгүй байгаа юм байлгүй дээ. За миний саяны хэлэх гэсэн юм <coughs> энэ ихгүй reserved гээд pick up гээд за одоо ингээд онлайнаар захиалчихсангуутаа нөгөө тийг чинь яах нь шүү хүрээд ирлээ. Тэгэхээр хэдэн номер дээр би 12 дээр зогсож байна гэвэл дотроос нь тэр дэлгүүрээс түрээд гаргаад ирэх нь шүү дээ. Хамгийн юм чинь бэлдчихсэн байдаг. Тэгээ энэ бол одоо ингээд нэгээс эхлээд ийшээ ингээд 12 барилттай байж байна тийм ээ. Ийм байдаг юм байна. Тэгээ нэгэнт гэрээсээ гараад ирсэн юм чинь дэлгүүр рүү ороод юм авчихгүй. Одоо нэг нөхөр байж байна. Бас л нэг залхуучууд нэг ус авах гэж явж шүү дээ тийм ээ. За тэрийг нэг үзүүлчихье гэдэг энэ бичлэг хийж байгаа юм аа. За яг вэ тэгэл хүний муударлал явж байгаа хөл бас энэ нэг ирээдүйдээ бас хэрэг болох байлгүй дээ. Манайхан ч гэсэн ингээд манайд бас тийм байгаа юу. Захиалгаа өгчөөд одоо бол тэр онлайнаар авч байгаа байх. Тэгээд дэлгүүрийн гадаа ирчлээ. За би тэдэн номер дээр зогсож байгаа гэхлээр нь дотроос нь түрээд гаргаад ирдэг юм байна шүү дээ. За тэрийг нэг үзүүлэх гэсэн юм аа сонирхуулчихлаа юм аа. За баярлалаа. Баяртай.